Сайн байцгаана уу? Одоо энэ өглөө би өөрөө сайн байна. Тэгээд та бүгд сайн байгаасай би хүсэж байна. За, өнөөдөр бид нар хичээлээ үргэлжлүүлье. Түрүүчийн удаа бид нар Эхлэл номын 1-р бүлгийн 1 2 зүйл, энэ хоёр зүйлийг хамт үзлээ. Тэр нь энэ газар дэлхий, энэ агуу ардчилан ертөнц болохоор нэг санамсаргүй хэрэг биш. Харин мөн энэ бүгд азийн тохиолдлоор бий болсонгүй. Харин ардчилан ертөнцийн их эзэн өөрөө энэ бүгдийг хийсэн, энэ бүгдийг бүтээсэн. Бид нар тэрийг харсан байна. Тэр энэ ардчилангийн ертөнцийн их эзэн өөрөө харин ямар ч гарал үүсэлгүй, эхлэл төгсгөлгүй, харин урьд мөнх оршдог юм. Тэр их эзэн ямар ч юмны хараат бус бүрэн чөлөөтэй бүтээсэн ертөнцөөс тусгаарлан оршдог. Бид нар тэр бүгдийг түрүүн харсан. Энэ агуу эзэн энэ бүгдийг бүтээсэн болохоор энэ бүгд түүний өмч. Мөн энэ бүгдийг бүтээсэн болохоор түүнд төгс эрх мэдэл бий. Энэ бүгдийг захирах эрх түүнд л байгаа. Тэгээд бид нар тэрийг бас мэдэж авсан, бас харсан. За, тэгэхээр өнөөдөр бид нар цаашаа одоо Эхлэл номын 1-р бүлгээс цаашаа үзье. Тэр эхлээд бүтээгч эзэн тэнгэр огторгуй газар дэлхийг бий болгосон. Тухайн үед газар дэлхий хэлбэр дүрсгүй байсан, хоосон, гүн их ус байсан, харин бас харанхуй нойрхож байсан. 1-р 2 зүйлээс онцгой бид нар тийм юм ойлгож авсан. Тэгээд ертөнцийн эзэн цаашаа дээс дараалалаар энэ ардчилан ертөнцийг цэгцлэн бүтээсэн. Одоо бид нар тэрийг одоо өдөр өдрөөр уншиж үзье. За, би 1-р бүлэг 3-аас 5 одоо уншъя. Улмаар ертөнцийн эзэн гэрэл гэгээ бий болцгооё гэж хэлэнгүүт гэрэл үүсжээ. Тийнхүү гэрэл нь хэр зэрэг сайхан болохыг ертөнцийн эзэн хараад гэрлийг харанхуйгаас тусгаарлан салгав. Ертөнцийн эзэн гэрлийг өдөр, харанхуйг шөнө хэмээн нэрлэжээ. Ингээд шөнө болж улмаар өглөө эхлэн нэг дэх өдөр өнгөрлөө гэж байгаа. Тэгвэл нэгдүгээр өдөр ертөнцийн эзэн юу бүтээсэн бэ гэвэл зөв гэрэл гэгээ бүтээсэн гэж байна. Тэгээд яаж, хэрхэн бүтээсэн? Үгээрээ бүтээсэн. Бий болцгооё гэж хэлэнгүүт нь гэрэл гэгээ шууд үүсжээ гэж байна. Түрүүн одоо санахгүй түрүүн харанхуй нойрхож байсан. Тэгээд юуны түрүүн их эзэн гэрэл гэгээ бий болгосон. За, цаашаа хоёр дахь өдөр үзье. Одоо би нэгдүгээр бүлэг 6-аас 8 уншина. Улмаар ертөнцийн эзэн хэлэхдээ хөлгүй их усны дунд агаар мандал бий болж тэрхүү усыг хоёр хэсэг болгон салгацгаая гэжээ. Тийнхүү ертөнцийн эзэн агаар мандалыг бий болгож агаар мандалын доор байгаа усыг түүний дээр байгаа уснаас салган тусгаарлахад энэ бүхэн хэлсэн ёсоор нь боллоо. Ертөнцийн эзэн <clears throat> агаар мандалыг тэнгэр хэмээн нэрлэв. Ингээд шөнө болж улмаар өглөө эхлэн хоёр дахь өдөр өнгөрлөө гэж байна. Тэгвэл бүтээгч эзэн тэр хөлгүй их усыг хоёр хэсэг хувааж салгасан байсан. Тэр хоёр хэсгийн дунд, тэр хоёр усны хэсгийн дунд нэг зай, нэг агаар мандал бий болгосон. Одоо тэрийг бид нар огторгуй эсвэл тэнгэр гэж ярьдаг. Тэгвэл бид нар ойлгомоор байна, тэр тэнгэр тухайн үед тэнгэрийн доор нэг хэсэг их ус байсан. Тэнгэрийн дээр бас дахиад нэг хэсэг их ус байсан. За тэгээ гурав дахь өдөр цаашаа уншъя. Одоо 9-ээс би уншъя. 9-ээс 13. Ертөнцийн эзэн хэлэхдээ: Тэнгэрийн доорх тэрхүү ос нэгэн газарт хуралдан хуурай газрыг бий болсугай гэхэд тэр ёсоор нь болжээ. Ертөнцийн эзэн тэрхүү хуурай газрыг хөрс шороо хэмээн нэрлээд хуралцан тэр эх осыг далай тэнгис хэмээн нэрлэсэн байна. Ингээд ертөнцийн эзэн энэ бүхэн хэр зэрэг сайхан болохыг харлаа. За, түр завсарлая. Тэгвэл ертөнцийн эзэн гурав дахь өдөр эхлээд анхны хийсэн зүйл болохоор тэр тэнгэрийн тэр тэнгэр эсвэл тэр агаар мандлын доор усны дунд хуурай газрыг бий болгосон. Уг нь хөрс шороо газар. Тэгвэл угаасаа манай бөмбөрсөг дэлхий одоо хэлбэр дүрстэй болж байгаа. Тэр нэг хэсэг нь ус, тэр далай тэнгис, нөгөө хэсэг нь газар. Тэр хуурай шороо. За, цаашаа одоо 11-ээс уншъя. Улмаар ертөнцийн эзэн хэлэхдээ: Одоо хөрс шорооноос өвс ногоо үр тэрээний ургамал, урьд жимснүүд төрөл төрлөөрөө газар сайгүй ургах болтугай гэхэд тэр ёсоор нь болов. Тийнхүү хөрс шорооноос өвс ногоо болон өөр өөрсдийн үрийг агуулсан ургамлууд, урьд жимснүүд төрөл төрлөөрөө ургажээ. Ертөнцийн эзэн энэ бүхэн хэр зэрэг сайхан болохыг харлаа. Ингээд шөнө болж улмаар өглөө эхлэн гурав дахь өдөр өнгөрөв гэж байна. Тэгвэл тэр гурав дахь өдөр ертөнцийн эзэн тэр хуурай газар бий болгосны дараа тэр хуурай газараас янз янзын юм ургуулж эхлүүлсэн. Тэр үр жимсээ гаргасан мод ургамлын ертөнц бий болгосон гэсэн үг. Тэгвэл бүтээгч эзэн хөрс шорооноос төрөл бүрийн өвс ногоо, жимсний боот, мод, үр тэрээний ургамлыг ургуулсан. Энэ талаар бид нар жаахан бодож үзье. Тэр өвс ургамал бол маш нарийн зохион байгуулалттай. Нэг жижиг ургамал гэсэн бараг нэг жижиг үйлдвэртэй адилхан юм. Яагаад гэвэл шорооноос тэжээл аваад, уснаас юм аваад, нарнаас элч ирдэг. Тэгээд тэр бүгдийг ашиглаж боловсруулаад тэр өөрсдийгөө тэжээдэг, тэр ургаж өсдөг юм. Үнэхээр гайхалтай юм. Бид нар энийг зүгээр энгийн юм гэж боддог. Харин үнэндээ гайхалтай юм. Мөн их эзэн бид нар сая уншсан их эзэн мод ургамлыг өсч үржих чадвартай бүтээсэн. Өөрөөр хэлбэл бүтээч эзэн ургамал бүрт яг үртэй адилхан ургах боломжтой үрийг ургуулах чадварыг олгосон гэж байна. Энэ бол бүтээгч эзний зохион байгуулалт юм. Нэг зүгээр нэг л жишээ авч ярвал одоо бид нар би түрүүн хэлсэн найз бид хоёр олон жилээр хүнсний ногоо тэрдэг байсан. Тэд бид нар хавар луувангийн үр тэрээд тэд намар тэр тэрсэн луувангийн үрнээс бид нар ямар ногоо хураадаг байсан бэ гэвэл бид нар дандаа лууван хураадаг. Луувангийн үрнээс лууван л ургана. Шар манжингийн үрнээс шар манжин л ургана гэсэн юм. Энэ угаас бүтээгч эзний зохион байгуулалт юм. Бид нар энийг зүгээр энгийн юм гэж боддог. Харин маш нарийн зохион байгуулалт юм. Энэ яаж болдог? Яаж тийм болдог вэ гэвэл бүтээгч эзэн тэр жижиг өрөөнд нэг програм хийсэн байна. Эрдэмтнүүд энэ програмыг хадгалагдсан генийн код гэж ярьдаг. Өөрөөр хэлбэл ямар ч жижиг ногооны өрөөнд тухайн ногооны өнгө, тухайн ногооны амт, тухайн ногооны болц хүрэх хугацаа, бас ямар дүрс ямар дүрсээр ургах нь энэ бүх мэдээ тэр жижиг ногооны өрөөнд агуулагдсан байдаг, хадгалагдсан байдаг. Мөн цаашаа бодвол тэр өвс ургамал зүгээр хүнсний хэрэгцээнд хангахаас гадна бас нэг чухал юм хийдэг.. Ямар ч өвс ургамал, ямар ч буутнуудаа нүүрс төрөгч аваад тэд хүчил төрөгч гаргадаг юм. Одоо хүмүүс бид нар болохоор яг эсрэг. Бид нар нүүрс төрөгч гаргаад тэд бид нар зайлшгүй эргээд хүчил төрөгч авах ёстой амьсгахын тулд. Тэгвэл бүтээгчид нь энэ өвс ургамлыг бүтээхдээ энэ дэлхий ертөнц, энэ байгаль дэлхий хүнийг амьдрал энэ дээр хүнийг амьдруулахын тулд одоо бэлтгэл хийж байгаа энэ 3 дахь өдөр. Хүмүүс биднийг амьдруулахын тулд одоо хүчил төрөгч хангах тийм өвс ногоо буут ургамал бүтээсэн юм. Мөн дахиад жаахан бодъё энэ өвс ургамлын талаар. Эндээс бид нар бас бүтээгчний мэдээж бүтээгчний ухаан, бүтээгчний хүч чадал эндээс харагдаж байгаа. Харин мөн бүтээгчний сайн сайхан чанар эндээс бид нар харж болох юм. Хэрвээ ертөнцийг эцэн зүгээр ганц хоёр төрлийн мод, ганц хоёр төрлийн үр тэрээ, ганц хоёр төрлийн хүнсний ногоо бүтээсэн бол тэгвэл хүмүүс бидний хүнсний хэрэгцээнд хангах байсан, болох юм байсан. Тэгсэн мөртлөө ертөнцийн эзэн ганц хоёр биш, харин зөндөө төрлийн үр тэрээ, зөндөө төрлийн мод, өвс ургамал хүнсний ногоо бүтээсэн. Тэг яагаад тэгсэн бэ? Ертөнцийн эзэн хүний хэрэгцээнд хангахаар барахгүй бас хүний цэнгэлд хангахаар янз янзын дүрс өнгөтэй, янз янзын амттай төрөл бүрийн хүнсний ногоо буут ургамлыг бүтээсэн юм. Өөрөөр хэлбэл өөрийнхөө сайн сайхан халамжтай тий чанараа харуулж байгаа. Тэгвэл манай байгаль дэлхийд амьдрах боломжтой бөгөөд бүр сайхан үзэсгэлэнтэй юм. Бүтээгч эзэн энэ байдлаар чанараа харуулсан. Манай их эзэн үнэхээр хайртай, үнэхээр халамжтай, өгөөмөр сэтгэлтэй, бүр сайхан сэтгэлтэй. Одоо Тимот гэдэг хүн шинэ гэрээнд нэг ном биш, Тимот гэсэн ном уг нь Паул гэдэг хүн бичсэн, Тимотед гэдэг хүнд бичсэн. Харин энэ хэсэг дээр нэг чухал үг бичсэн байгаа. Би юу чи тэр ингэж бараг ингэж бичсэн байгаа. Тэр бүтээсэн байгалаараа мөнхийн их эзэн хүний сэтгэл сэргээдэг сайхан бүхнийг өгөөмөр арванаар бидэнд хангаж өгдөг гэж байна. Би дахиад уншъя. Бүтээсэн байгалаараа мөнхийн их эзэн хүний сэтгэл сэргээдэг сайхан бүхнийг өгөөмөр арванаар бидэнд хангаж өгдөг. Тийм утгатай юм бичигдсэн байгаа. Тийм агуу их эзэн энэ бүгдийг бүтээсэн байна. Харин дахиад яаж бүтээсэн, хэрхэн энэ бүгдийг бүтээсэн, энэ янз янзын буут ургамал, янз янзын өвс ургамал, янз янзын цэцэг үр тэрээ хэрхэн бүтээсэн бэ гэвэл үгээрээ. Агуу чадлаараа хүснээ шууд бий болгосон. Юугаар бүтээсэн? Арвай хосноос энэ бүгдийг хийсэн байна. Тэгээд ийм тэгээд нэг дэх өдөр гэрэл гэгээ бий болгосон. Хоёр дахь өдөр энэ тэр их усыг хоёр хуваагсан. Гурав дахь өдөр тэр агаар мандалын доорх усны дунд хуурай газрыг бий болгосон, энэ бөмбөрсөг дэлхий хэлбэр дүрстэй болж байна. Тэгээд тэр хуурай газраас янз янзын өвс ургамал, буут мод хүнсний ногоо ургуулж эхэлсэн. За энэ түр зогсъё, завсарлая..